Skoirin da banda emging rasam bat sengi diga mal jabsa iru khem beril tam beritsun dure gu jawa. Emging rasam do mandem beril emging rasam us skoir iru khem beril tam chmung beritsun dure gu yavan. А Монгол улсын чинь баян дээгийн эрдэнэ мэдгийн дэрэмч заа баруун талдан зайллаа. Түр өдгөөсөн давлаа. Энэ дээр бол хавь эрдэг зүгээр баруун талдаа ингээ зайлаад тэнцэр болдог бол түрээ дээрчч байна. Төв аймгийн Угтаал сайдэмсэн Мариат лидер буйн тойлдон компани бүх аймгийн гурав царсан Амбалдын өсөх баяр Баянгор аймгийн гарсан Батсан гэлээр 6 давжиг шүвгийн дөрөв шалгарч үлдлээ. За өнөөдрийн барилдаанд бол 256 гам бүх хараахан хүрээгүй 240 бүх барилдсан. За барууны магнай арслан өнөөдөр одоо зүүнний магнайд гарч барилдаж байгаа. Зүүнний магнай арслан ямарч байсан шүвгийн дөрөвт шалгарч үлдлээ. Сүүлийн 2 жил дараалан баг нь Урдуургийн Баяр наадам төрүүлсэн бас сурц шалмгаа сайхан барилдаж байгаа арслан. Аймгийн арслан мөнх хоёр аймгийн арслан Бямбадар хоёрын барилдаанч бас их сайхан үзүүштэй барилдаан болох байхаа гэж бодож байна. За Бямбадарч сугатаа барайда булаа. Бямбадарч бол өөрөө их хурдтай, салхитай сайхан барилдаж байгаа арслан. Аймгийн арслан Дөмөндөн барил, аймгийн арслан Өсөх Баяр хоёрын барилдаан барьсан дэрэгүү живэн. Сөхватар аймгийн Онгонс Мариат Абрагд эсэргуулын бүх аймгийн арслан Ямдаржийн Өсөх Баяр Нүү Жүүлчин Тур компани нэр дээр Хохой өсөхөж баруун талдааны хавирад тутуудлаа аймгийн орсон өсөх баяр. А тохон алгадах гээд байгаа болтой аймгийн орсон Бямбадарч, Дорногов аймгийн Айр гэсэн мэрэ Таншиг транс компани аймгийн орсон Бямбадарч. Обс аймгийн дэссэн арай сүлдвийн дамрын спортор Обс нуургал юм бох аймгийн орсон Мөнх баяр нар 6-гийн даваа тунсан. Аман хоёр арслан чатаа улсын цолон дэх ойрох юм аа. Аралтай арьтай арслан. Аа, гурц арслан Сөхбатын даванд дайн дэвжээний бүх аймгийн чин Батбаатарыг эмэлж авсан хоёр бүх. Заа, хоёулаа санал нийлээ золгоод барилдчихна гэж говолтай байх шиг байна. Баруун талаараа золгож барилдах гэж байна. Гурц арслан Сөхбат аймгийн чин Батбаатар нар. За тойр уулаа шахаад атсан энэ дээр нь дангаж мордоод Батбаатар бол өөрөө татсан. Татан дээр нь Сөхбат дангаж мордоод гэн энэ ч нэг тэнцвэр болдсонгүй дээ. За Бямбадарч ингэж бүжиг нь олж байгаа нь хөлдөн суучих вий дээ. За өнөөдрийн нэрэмж тварилдаанаа дамжиглаж байгаа Овс аймгийн баруун турун сум арид өх Монгол улсын чинь Баяндаагийн Эрдэнэ бэлэг болон Овс аймгийн баруун турун сумынхаа нутгийн нийт тард дэргэд хар цагаан ус багийнхаа нийт малчд хөдөлмөрчдөө өнтөө сайхан абаржихын өлзийтэй сайхан өрөөдийг өргөн дэвшүүлээ. Улаанбаатар хотоос Монгол улсын гавья толбоо чинь Чулхайн Оюун Баатараас баяр хүргэж мэнжлэгээ дэвшүүлсэн байна. А Булган аймгийн Орхон сум Ариат Хилчин спортро Каридиж компани Булган дэвжээний бүх аймгийн арсан болгон эрдний төмөн дэмбэрл аймгийн арсан өсөх баяраар 6 давж шөвгийн дөрөв шалгарч үлдлээ. Аймгийн арсан мөнх хоёр аймгийн арслан Бямбадарч хоёрын барилдаан барьцуулалтсан байдалтай барилдаан өргөж өсөөр юм. За дөрөд мордсон да Батбаатар. Сөхөтөрсөн сугатаа барайд авсан сөхөтийн сүрхий дахимдаа нэг ирэх үед сугадж мушиглаа. Да буцаагаар нэг дахимдаж магадгүй бас. Сааралтай авиртай арсантай Батбаатар хэвдэл сайн л тулж удаа барилдаж байна.
аймгийн гарсан мөнх хоёр аймгийн гарсан бямбадар хоёр юм барилтаан гал байгуулж явна. Орсорсон Сокот аймгийн Чин Батбаатар хоёр юм барилтаан зүүн талаар анзалгаж барилт харууллаа. Мөнх хоёр усан аймгийн гарсан бямбадар хоёрын барилтаа элег усны барьсан дүрсэн. За зүүн талд Нонгон суулаад туудлаа. Элег усны барьсан ганцхан дарчлаа тэндээс нь шууд зүүн талд нь тойроод алдал сууж байна. Анхур царсан Сокот аймгийн Чин Батбаатар нар баруун талаараа дөрвөн үлэн зөлгөө барилцаад авсан. За бямдар зүүн талдаа дэгэдсэн хөмөрөд барьцаан алдлаа. Аямар сарын таталгүй хөмөрсөн сая. Овс аймгийн дэссэн мэрэ сүлдэмэн дэмэр спортор овс нургал юм бог аймгийн гарсан зэдэн дэр чимэн куйр аймгийн гарсан бямдар чор зургаа давж шөвгийн дөрв чилгарч үлдлээ. Хурцарсан Сокот аймгийн Чин Батбаатар хоёр юм барилтаа. Хурцарсан Сокот давхар шуудгын барьцнаас Батбаатар бол одоо хоёр гар барьцгүй байдлаар барилтаа өргөжлөн. Согондон сэжээ төнтөн түрээд арилаа таблаа. Болгоо аймгийн Монголдсан мария төх аймгийн гурав зарсан өрнөх баярын сөхбата дайын бүхийн дэвчээ нөх аймгийн Чин Батбаатараар зургаа дабжиг шөвгийн дөрвчил гарч үлдлээ. Сайко, спасибо тебе, что ты пришёл.